шоог хэлнэ. За явлаа. За Монгол улсын ерөнхийлөгч хэсэний эхлэн сайдаар төмилүүлсээр орулж ирсэн хүмүүс их дэмжиж байна гэж зөнгөж хэлэх байна. За Монгол улсын тохиолдол энэ хөвжлийн гол зарц нь бол экспортын чиглэл байгаа гэж зөнгөж хэлэх байна. Хамгийн гол нь өөрөж зах зээл багтай хоёр хэлш ус гатд босдоорд ордны төхөөтийг нэмуртуушын гэж босруулахын бодлогоор тавьчгүй юм аа. Энэ дээр бас анхаарч ажиллах хэрэгтэй байна. За шинжлэх ухааны газрын тухайд өнөөдөр гаргаж ирсэн тавилын тэрс... бодлогон бол зөө зөөтэй явж байгааг нь нотлох байна. Өнөөдөр түүхэнд байгаагаар дэлхийн хөрөнгө санхүүгийн зах зээл дээр Монголын засгийн газрын бонд арилжигдлаа. Энэ бол маш чухал үзүүлэлт. ин хүртэл зүйлтийг бол хинч өгөөсөх боломж байхгүй ха гэж ингэж хэлэх бай. За гадаад халт талаас нэгдсэн бодлого баримтлах жудаг. Энэ асуудлыг бол засгийн газар гадаад эрх яам хамтарч засгийн газрын хурлаар нь ерөнхийдөө шийдсэн байгаа гэж ингэж хэлэх бай. За гадаад харилцаагийн захичжуудын хөтөлбөр гээд батлагдсан. Тэр хөтөлбөр л яриад идэв хөтөлбөр ихтэй орн нөгөө мэдхгүй гэдэг 100000 үнийн даг талаагч дандаа хөтөлбөр яриад ша явахгүй шүү гэдэг ийм зүйл хэлмээр байна. Хоёрдугаартынгадаад бодлогын хүрээнд нэгдсэн бодлого гэдэг нь бол бүх юм ойлгомжтой байх шаардлагатай. Хэрэгжихгүй зүйлийг амлаж, тодорхойгүй зүйлийг амлаж гадаад харилцаанд бас асуудал үүсгэж ирсэн асуудлууд бол байгаа. Тэгээд энэ дээр бол булгомжтой хандхстай гэж ингэж хэлмээр байна. Хоёрт мангаа тухай туслах төлөхийн хөдөлгөөний гэвь гис шин орон гис шин орнотой холбоотой харилцаатай байгаа. Энэ ирэх цагтныг шинжлэх ер нь гол нь бол нэг э хөдөлтай нарын нийгмийн хилцээг хөрнгөрүүлтийг дэмж хамгаалах хилцээр хариуц зэрэг хилцээр энэ бүхнийг бол хөдөлтай эдийн засгийн хөрнгөрөлтөөс олнотой яаралтай төвч тийх шаардлагатай байгаа. Энд дэр анхаарч идэлээч гэж шинжлэх байна. За тухайн оронд гарч байгаа техник технологийн дэвшил за хоол өгцэн шинжилтийн чиглэлт бол энэ гэтрийн ямар дамжуулаад холбодох юмтууд улс орондын байнгын оролцоог бол байнга мэдээлэлээр хангаж явах шаардлагатай байна гэдгийг хэлсэн юм аа. За тухайд байгаа иргэдтэл иргэдийн эрхийг болох иргэдтэл өөрчлөх энэ асуудал дээр бол анхаарах анхааргаас нь энэ ажлын нэгжүүдийн тайлтлагаа энэ энэ асуудлыг бол засаж засаж задрболох шаардлагатай гэж өнгөж хэлэх байна. За өнөөдөр засгийн газрын төвшинч улсын хурлын төвшинч бодлого боловсруулах шаардлага гардаг. Тэгээд мэдээлэл юм шүлжэ байхгүй. За манай улсын хурлын тамгын газрын шийдвэр судалбарын тамгын механизмд товцох юм бол байнахгүй шаардлага байна. Тэг юм учраас хооцоос орнод та мэдээлэл солилцох хорийн болон төрийн тинк банкууд бодлого тасруулж гараа тинк тагуудтай гэж ингэж хэлэх байна. За ер нь бол тэр хада байршил цаг эдийн засгийн хөдөлмөр бодгото болох юм дээр ажилтны хэсгэр бол анхаарч ажиллаач гэж хэлэх байна. За ковид улсын тухайд бол засгийн газараас нэг дэд сайд яваад ер нь боломжийн төвшинд тул яриа хэлцэр хийсэн байгаа. А гэхдээ газрын төсний төвхийн тухайд хоцрогдлоо тэлцч энэ асуудлыг шийдвэрлэх боломж үрдэж байгаа гэдгийг хэлэхээр энэ дээр бас холбогдох хүмүүс нь манай ологдох хүмүүстээ тантай сэтлэл хацэ гэж ингэсэн юм